Өглөөний минь Улаанбаатар хөтөлбөртэй хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөжлүүлэн та бүхэндээ өглөөний зочноо танилцуулахад бэлэн болсон байна. За өнөөдрийн манд дугаарт олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдрөөр бас олон эмэгтэйчүүдэд хэрэгтэй олон сайхан мэдээллийг хүргэхээр за Бадамлын ухаан ёгийн төвийн багш тоол хөрөлцөн ирсэн байна. За урилгыг мань хүлээн авч хөрөлцөн ирсэнд маш их баярлалаа. Өглөөний минь За тэгээд өнөөдөр баярын өдөр тийм болохоор хөтлөгчтөө болон бүх сайхан Монголын эмэгтэйчүүдтэй энэ өглөөний мэндийг мөн эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргье. За өнөөдрийнхөө дугаараар хоёлаа ерөнхийдөө йогийн талаар маш сайхан мэдээллүүдийг хүргэхээр хэлсэн байгаа шүү дээ. За йогийн талаар мэдээллийг хэлээ хүргэе те. Хэдэн оноос эхэлж ер нь Монголд илүү хөгжиж хэлсэн. Одоо ер нь хідээс хідэн одоо хідэн насны хүмүүс хичээллэх болсон талаар. Тэгэхээр сүүлийн үед бол йог гэдэг хүн болгон ер нь мэддэг болсон. Йогийн ашиг тусын талаар ч гэсэн дээ тий. Харцангуй урд урдны одоо 5-10 жилийн өмнөхийг бодох юм бол хүн болгон мэдээлэлтэй болчихсон байгаа. Цаашлаад одоо эрүүл мэнд гоо сайхныхаа төлөө хүн болгон хичээлхийг бас хүсэж байгаа юм сайхан зүйл. Дээрээс нь дэлхийд одоо тренд болж байгаа гэж хэлж болно тий. За тэгэхээр йог гэдэг мань өөрөө 5-10 мянган жилийн өмнө энэтхэгээс одоо үүсэл гаралтай ийм амьдралын ухаан л гэж хэлдэг те. Тэгэхээр йог гэдэг маань юуж буюу нэгдэл гэсэн үгнээс гаралтай. Тэгэхээр юуг нэгтгэх гэдэг хаан гэхээр ерөөсөө бие махбод, сэтгэл санаа, оюун бодол те энэ зүйлийг нэгтгэх арга ухаан юм а гэж хэлдэг юм зүйл байгаа. Тэгэхээр йог гэхээр хүн болгон янз янзаар боддголдоо зарим хүмүүс бол зөвхөн дасгал хөдөлгөөн, турах одоо зэвсэгч гэдэг юм уу те энэ байдлаар нь хүлээж авдаг болвол ер нь бол йогийн гол зорилго болвол одоо амар амгаланд хүрэх одоо аз жаргалыг мэдрэх буюу мокша биднээс хэлдгээр одоо энэ тэгээр мокша буюу дээдийн аз жаргалыг мэдрэх гэдэг тийм л одоо философтор толгуурлаж явдаг. Тэгэхээр ганцхан энэ маань дасгал хөдөлгөөн биш. Амьсгалын техник, бясалгал, за дасгал хөдөлгөөн, цаашлаад энэ хорийг гадагшлуулах буюу детокстэй энэ арга аргачлалын тусламжаар бид нар эрүүл амар амгалан аз жаргалтай амьдрах ийм одоо арга ухаан юм аа л гэж. Өгшөө маань хувьд яг йогаар анх одоо хизэнээс эхлэх хичээлж хэлсэн бэ. Тэр талаар санаж байна. Одооноос 8 жилийн өмнө студи байгуулад яг багшаар одоо багшлж эхэлсэн байгаа. За тэгэхээр ер нь би сүүлийн одоо 9-10 жилийн одоо амьдралыг өгтөө холбож явж байгаа. Үнэн нь бол би кино найруулагч мэрэгчлээ. Тэгээд TX Production гэдэг институттэй байсан. Одоо бол тэгээд нөгөө 18 жилийн өмнөөс йогийн багш болоод йогийн төвтэй болоод ингээд яг йогаар дарнад ажиллаж байгаа. Яг яагаад йогаар хичээлж хийсэн нь сонирхолтой юм. За тэгэхээр түрүүн нөгөө хэлжсэн те йог бол өөрийгөө таних ч гэнэ те нэгтгэх арга ухаан юм а гэж хэлжсэн те. Тэгэхээр яагаад чи йогаар анх хичээлж үзээд л би ерөөсөө йогийн багш болох юм байна а. Би энэ сайхан зүйлийг бусдад түгэн амьдрах юм байна гэдэг тийм л надад тийм гочин ирмэлцэл төрсөн. Тийм учраас одоо тэрнийхээ дагуу нэг удаагүй йогийн багш болоод одоо бол энэ сайхан зүйлийг бас бусдад түгэе тий. Бусдыг бас эрүүл амраа амгалан сайхан байлгая гэдэг юм үлсэд хүчин зүтгээд л явж байгаа. Йогийн олон төрөл байдаг юм шиг санагддаг. Одоо жишээ нь агарын йог гэлээд тийм тий. Тэр төрлөөдсэн та танилцуулаад тийм маш олон төрлүүд байгаа. Тэгээд хүн болгон тэрний талаар асуудаг. Одоо энэ нь яах вэ? Анх шатны одоо хичээлэх гэж байгаа хүмүүс аль төрлөөс нь эхлэх үедэр гэдэг ярьдаг тийм. Тэгэхээр хатха йог гэд манайхаа ерөөхдөө мэдэндээ хатха йог бол яг уламжлалт йог. Анхны одоо үүсэл гарсан л гэсэн үг тийм. Тэгэхээр хатха йогоос уламжлалтаар маш олон төрлүүд гарсан. Сүүлийн үед нүүрний йог хүртэл байж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ мань өөрөө одоо тэр олон төрөл байлаа гэд яг эцсийн зорилго нь бол ерөөсөө нэг л цогцол дээр очино. Хүн эрүүлжих, амар амгалан болох. За дээрэс нь одоо би махбодын хувьд ч гэсэн тэ одоо гоо зүй буюу гоо үзэмжтэй болох ийм зорилготой гэсэн. Ягаар ер нь хідэн наснаас одоо эхлэх хичээлж ин манай Монгол улсад одоо Бадамлын ухаан төвд бол одоо хичнээ хідээс хідэн насны хооронд одоо суралцагчд манай хичээлэгчд байгаа. За тэгэхээр Бадамлын ухаан йог төвийн пэйж маань өөрөө 200 гаруй мянган дагагчтай ийм том пэйж байгаа. Тэгэд ер нь пэйж ингээ ажиглаад байхад нэг 35-аас 50 насны хүмүүс маш идэвхтэй байж таа. Тэгэхээр аль насны хүмүүс илүү эрүүл мэндтэй анхаарал тавьдаг гэдэг нь харагдаад байгаа тийм. Бид нар бол харьцангуй 20 настай үед бол нэг анзаардаггүй шүү дээ. Яг л залуу насаараа бид нар гоёдог.
залуу насаараа сайхан гоо үзэсгэлэнтэй байж чаддаг тийм. А гэтэл бид нар 30 гараал эрэнгүүтээ одоо санаа зовж эхэлдэг. Би нэг л одоо тийм би мах бодын хувьд гоо зүүн хувьд бид нар одоо хөшөрж юм. Тийм учраас одоо л яг хичээлдэх хэрэгтэй гэдэг нэг тийм насан дээр ирдэл тий. Тэгэд ирэхээр ер нь бол илүү их одоо би яах вэ? Йогаар хичээлэх үү? Эсвэл өөр спортоор хичээлэх үү гэж санаа зовж эхэлт юм шиг санагддаг. Ер нь бол ажиглаж байхад нэг 35-аас 60 одоо бол харьцангуй насжилт бол айгүй өндөр болсон. Одоо 60 70 настай хүмүүс ч гэсэн йогаар хичээлээд маш гоё үр дүн гаргаад явж байгаа. Зүйл зөндөө байгаа. Маш гоё ирүүлж байгаа мэтэрчүүд байна. Йогаар бол хідэн ч насны хүн хичээлж байгаа шүү дээ тий. Тий, нас хувиэс өрөөсө хязгааргүй, шашин шүтлэг хамааралгүй. А зарим хүмүүсийн хувьд бас ингэж ойлгодог. А одоо шашин шиг бас санагдаад байдгийн юм шиг байгаа. Одоо жишээлбэл бид нар яг йогийн одоо яг тэр мантра буюу ом гэж тарин нэдр уншдаг тий. А тэрийг зарим хүмүүс бол яг шашин юм байна гэд ингэж бас ойлгоод байдаг. Гэтэл энэ маань бол өрөөсгөл ойлголт юм а. Йог бол шашин биш ээ. Шашнаас одоо ангид зүйлээ а йог бол одоо хүн болгонд зориулсан зүйл. Одоо миний хувьд жишээ нь йогаар хичээлж эхлэе гэд бодвол яг өөрөө шууд ингээд хичээл үзэд хийх боломжтой эсвэл заавал юм мэрэгжлийн багштай байж йог хичээлж эхэлдэг үү? Тэгэхээр одоо юм хөгжсөн тий ялангуяа сошиал хэрэглээ маш их болчихсон тийм учраас онлайн хичээлийг би олсгүй үед ай юу дэмжиж байгаа. А яа тэгэхээр холоос бид нар тий одоо хичээлж чадахгүй байна. Тэр газар одоо яа гэм бадамлын хоёог төв дээр очимоор байна. Тэгсэн мөрчлөө танах олон салбар байхгүй ч гэдэг юм тий ингэж хүсэл тавьсан зүйл зөндөөх байгаад одоо. Тэгэхээр гол нь бид нар нэг олон салбарлуулах та гэхээсээ илүүтэйгээр бид нар онлайнаар хэдэн 100 тий бүр 1000 хүнд ч бид нар энэ хичээлийг хүргэх боломжтой. А ер нь олвол хүн өөрөө хүсээд зориод тий зориг тавиад ингэх юм бол ямар ч шатанд бол хичээлийг хүлээж авах боломжтой. Багш маань түрүүн дэрдлээ шүү дээ тий йогийн маш олон төрлүүд байдгаа тэр дундаа нүрний йог гэх төрөл байгаа гэд. Сүүлийн үед бол эмгтээчүүд бүсгүүчүүд юм дунд нүрний йог бол маш их хэрчиг авсан. Тэгэхээр яг нүрний йог яг хийснээр ямар үр дүнтэй ач тустай байдаг гэдлээр танилцуулаач. За нүрний йог бол бас л тренд болж байгаа тий. Сүүлийн үед бол Европт ч гэсэндээ маш олон эмгтээчүүд үр дүн гаргаж байгаа юм сайхан зүйл. За тэгэхээр нүрний йог гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр эмгүү, мисийн бус аргаар тэрүүлж их гоо сайхан байх одоо арга аргачлал. За тэгэхээр ер нь бол нүрний одоо булчингуудыг агшаад сунгах хөдөлгөөндөр тулгуурласан дасгалуудыг хийгээд цаашлаад амьсгалын дасгал, төвлөрлийн дасгал, бясалгал гэсэн энэ одоо зүйлүүдтэй хослсон маягаар хичээлийг явуулдаг байгаа. За тэгэхээр нүрний йогоор хичээлснээрээ та хамгийн түрүүнд нөхсөд байгаа арсны хөшрөлтийг одоо за зогсоох гэж хэлэхэд хэцүү тий. Ер нь бол одоо багасгах буюу бууруулах боломжтой гэж үздэг. Тэгэхээр хэдий та эрт эхлэх тусмаа төдийх хэмжээгээр одоо залуу арсыг залуугаар нь үлдэх боломжтой гэж байгаа байхгүй. За нүрний йогаар хичээснээрээ хүчлэн нуглаа арилгах боломжтой, нүрний тэгш хэм засрах боломжтой. За мөн одоо хамгийн гол нь нөгөө сэтгэл санаа тайвшрах, амраан болон төрөх боломжтой. Яагаад тэгэхээр энэ нүрний булчингууд бол өдөр тутам нэг байнга ажиллаж идэг булчингууд нь зангирч хангарч идэг. За ажиллахгүй байгаа булчингууд нь суларч идэх юм байна. Тэгэхээр нөгөө дасгал хийснээрээ ажиллахгүй байгааг нь ажлуулад, тий? За хит ажиллаад тэр одоо зангирч хангараад байгааг нь гой суллаад ирэхээрээ тэр баланс тохиргоо, тий? Тэнцвэр нь одоо баригддаг. Тийм учраас сэтгэл санаанд хүртэл бас сайхнаар нөлөөлдөг гэж үздэг. Нүрний йогийн бас олон төрлүүд байдаг бах, тий? Одоо жишээ гуаша гэлээд штэ тий. Яг хичнээний төрлөөд байгаа. Одоо ер нь бүсгүүчд маань гishtэ ингээд өөртөө нүрний йог хийя гэх юм бол за багш эмчлэгийг бол үзчихсэн. Тэгээд бас дээрэс нь яг ямар ямар одоо төрлүүдээр ингээд сонгорч ямар ямар бүтээгдэхүүн одоо тий хэрэглэнүүдийг ашиглаж нүрний йог хийх боломжтой гэдэг бай. За нүрний йог гэдэг маань ердөө яг одоо йог бол тасгал. Тэгэхээр одоо гуаша бол тэр одоо нүрний йог бол орохгүй л тэ тэр чинь өөр тусдаа арга аргачлал гэж байгаа байхгүй иллийн арга аргачлал орж байгаа. Тэгэхээр йог бол ердөө одоо сүүлийн үед л яг амьсгалын техник бусад одоо энэ алжаал тайлах амраах техникүүдтэй хослуулснараа йог гэж нэрлэдэг байгаа болохоос ш. А дээр үед бол энэ маань өөрөө exercise буюу одоо зөвхөн тасгалын хэмжээнд байсан. Бүр aerobic гэдэг нэртэй хүртэл байсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр яг йог гэж хэлээд байгаа нь бол тасгалуудаа хэлээд байгаа. А зүгээр яг хөө илтгэхийн маш олон
төрлүүд бол байгаа шүү дээ. Жишээлбэл бид нар гуаша роллер ашиглаж байна тийм ээ. Гараар хийхэлдэг цэгний илгүүд гэл ингээд өшөө бусад одоо тренд болсон мөсөн бөмбөлөгч гэдэг юм уу тийм ээ. Айгүй олон тэр хэрэглэгдэхүүнийг хэрэглэж бид нар массаж хийж болно. А ингэснээрээ бол нүрний йогийн хажуугаар нь нүрний йог бол юутайч төгс зогцддаг учраас одоо дасгалууд тэр дасгалуудаас гадна илгүүд дээр ямар ч техникүүдийг ашиглаж болно л гэсэн. Бадамлын хай төвийн талаар бас баг зэрэг сонирхож байна л да. Тэгэхээр яг хизээс эхлэн үйл ажиллагаа эхлүүлсэн бэ? Одоо яг ямар ямар төрлөөр одоо йогийн яг ямар ямар төрлийн хичээлүүдийг ордог вэ? 2015 оноос хойш үйл ажиллагаагаа яг тогтмол явсаар ирсэн байна. За тэгээд хатга йог гэдэг үндсэн уламжлалт йог те тэрнээс гадна одоо ахмадын хүүхдийн йог, за мөн агарын йог, за тэгээд йони йог гэдээ бас сүлийн үед зарж байгаа. Энэ нь бол зөвхөн эмэгтэйчүүдэд зориулсан ар цэгээр үл булчингч чангалах. За өтрэний булчингч чангалах ийм йог заагдж байгаа. Нүрний йог байна. За тэгээд мөн одоо тусгаалсан бас одоо ийм сургалтуудыг бас явуулж байгаа. За энэ дээр би бас нэмэлтээр өнөөдөр баярын өдөр учраас бас нэмэт хэлчихье. Манай Бадамлын ухаан йог төвөөс онлайнаар нэг сургалтыг явуулж эхэлж байгаа. Яг энэ баярын үед тохиолдуулаад. За тэгэхээр Хорт Хавдар гэж онцлогдсон тэгээ одоо яг энэ өвчнөтэйгээ даван туулаад тэмцэж байгаа эмэгтэйчүүдтэй зориулаад үн төлбөргүй онлайн сургалтыг маш олон эмчнэр сэтгэл зүйчдтэй хамтраад явуулж байгаа. Тэгэхээр мадгүй ийм одоо хүмүүс байх юм болвол те энэ өвчнөтэйгээ даван туулаад тэмцэж байгаа эмэгтэйчүүдтэй бүх эмэгтэйчүүдэд оролцох боломж байгаа гэж онлайнаар оролцох боломжтой гэж хэлсэн тийм. Тийм учраас гадаадад байж болно, хөдөө орон нутагт байж болно тийм. Альч газраас яг энэ сургалтанда оролцох боломжтой. За тэгэхээр энэ сургалт маань нүрний йог орж ийн, йони йог буюу эмэгтэйчүүдэд зориулсан йог орж байгаа. За мөн одоо үндсэн нарны мөрөл хатха йог. За хамгийн гол чухал зүйл бол нөгөө энерг цэвэрлэх, сэтгэл зүйн одоо тийм нөгөө гоё өөдрөг болох яг энэ тийм сургалтуудыг бас давхар оруулж өгч байгаа. Энэ дээр нөгөө эмчнэр сэтгэл зүйчд оролцож байгаа гэж хэлж байгаа. Тэд нар маань бас тусгаалсан тийм сургалтуудыг бас давхар ороод явж байгаа. Ямар гоё юм бэ те. Тэр өвчин гэдэг хэлж ирэхгүй хийсч ирдэг шүү дээ те. Тэр бас аливаа нэг өвчнээ гэдгийхэд сэтгэл тухайн хүний сэтгэлийн тэнхээ өөрийгөө одоо удирдах чадвар бол маш чухал гэдэг ах гэж боддог. Тэгэхээр Бадамлын ухаан пэйж рүү ерөнхийдөө холбогдоод онлайн сургалтанда хамрагдаж болох юм шүү дээ. Энэ бол яг тэр Хорт Хавдартай гэж онцлогдсон хүмүүс зориулагдж байгаа учраас бид яг тэр нөгөө эмчийнх нь бичсэн те нөгөө магадлагыг үзээд тэгээл шууд одоо сургалтанд оруулж байгаа. А энгийн хүмүүс ч гэсэн бас оролцмоор байна. Би ингэж ийм юм өгдөгөө гэд ингээд бас яриад байгаа л да. Тэгэхээр нөгөө нэг эн чинь зорилттой бүлэгт учраас яг л тэр хүмүүстэй зориулаад яг тэгэл тэр дотор бол дандаа л Хорт Хавдрын тухай тэр өвчний даван туулах тухай яригдж байгаа учраас яг тэр хүмүүстэй зориулаад л сургалт явуулж байгаа гэсэн. Тэгэд яг энэ удаад бол эмгтээчүүдийн баяраар бид нар зөвхөн эмгтээчүүдтэй зориулж явуулж байгаа. А мөн цаашлаад энэ хүүхэд нь одоо Хорт Хавдартай тий маш олон ээж нар байд юм бэ. За энэ эмгтээчүүдтэй зориулаад нар 6 сард бас сургалт явуулна гэсэн төлөвлөгөөтэй байна. Нийгмийн хариуцлагын хүрээнд бол хийгдэж байгаа маш томоохон төсөл гэж харагдаж байна. Тэгэхээр бас үзэгч та бүхэн ч гэсэн яг энэ хүү одоо өөрийн уртх одоо өвчин шаналлыг давхын тулд бас сэтгэлийн хүчтэй байгаарэ. Тэгээд энэ хүү сургалтанд бас хамрагдах боломжтой юм шүү гэдгийг бас өрөөлө хэлмээр санагдлаа. Тэгээд таны ярьсанд төрөнд өрцөнчлэн хүүхдийн анги гэдэг гэж штэ тий. Хүүхдийн ангид ер нь хідэн настай хүүхдүүд явагддаг ээ. За тэгээд ер нь ямар ямар хичээлүүд ордог ээ. Хідэн настай хүүхд хичээлж эхэлж болох юм байна. А ер нь бид нар 6-аас дээш насны хүн гэж авдаг тийм. А 6-аас дээш насны хүүхэд маань өөрөө нөгөө төвлөрөх нэг тийм боломжтой үе нь ирдэг. А дээрэс нь ер нь бол 6 хүртэлх насны хүүхдийг нэг хайхтар йогаар хичээлэл байдаггүй. Тийм байдаг учраас бид нар одоо 6 гэсэн 6 болон 6-аас дээш насны хүн гэж тэгж ангилдаг гэсэн. Агарын йог бас маш сонирхолтой санагддаг л да. Тэгээ хүмүүсийн дунд бас иймэрхүү өрөөсгөл ойлголтууд байдаг гэж магадгүй сонголт хэрэгтэй тий. Эхлээд сонголттой л болохгүй бол агарын йогаар хичээлж чадахгүй байх ч гэдэг юм уу тий. Тэр талаар яг одоо сонголт яг аль йогаас эхэлж ийж бид нар одоо яг тэр агарын йогаар хичээллэх хэмжээнд бас хүрдэг вэ? Агарын йог дээр бид нар анхан шатны суралцагч нарыг л авч байгаа.
одоо бол манай дээр явагдаж байгаа хосолсон маягаар явагдаж байгаа учраас газар одоо тий үндсэн йогийнхаа тасгалуудаар бие халаачаад дараа нь даавны тусламжтэр агаар дээр гардаг. За тэгэхээр бүх хүмүүс зориулагдсан гэсэн үг. Ер нь бол яг хуу даавны тусламжтайгаар йогийн үндсэн байрлуудыг бүгдийг хийдгээрэл одоо онцлогтой. Тэгээ зарим нэг хүмүүс нэг тийм уйдамхаа хүмүүс байдаг шүү дээ. Юмнаас ингээд айгүй амархан уйддаг. Одоо зүгээр уламжлалт хаатга йогаар хичээлдэхээр ингээд сонирхолгүй ч юм уу санагдчих байгаа хүмүүс. Агаар йогаар хичээллээд үзэх юм бол сонирхолтой. А дээрэс нь бол одоо хаатга йогыг бодох юм бол 2-3 дахин илүү тийм чадал хүч бас ордог. Тийм учраас эмэгтэйчүүд маань гарандаа айгүй чадал муутай байгаад байдаг. Тэгэхээр эмэгтэйчүүдийн энэ гарны чадлыг, цэшнэс чадлыг бас нэмэгдүүлэхэд ашиг тустай. А цаашлаад бол сунгалтын одоо тасгалууд нөгөө даавны тусламжтай хийдэг учраас илүү хачаалттай ирдэг гэж хэлж байна. Тэгэхээр яг хувь хүний сонирхол дээрээс үндэслээл яг аль нь одоо таалагдчих вэ гэдгийг бол сонгоод ингээд сонгоод орох болно. Зарим хүмүүс бол зөвхөн агаарын явдал жишээлбэл толгой эргэдэг хүмүүс байж болно шүү дээ, тий. Өндрөөс айдаг, толгой эргэдэг тийм хүмүүс бол үндсэн хаатга яваагаар хичээлдэг. А тэгэнгүүтээ одоо жоон сонирхол тий жоон залуучууд байж болно. Жишээлбэл 16-аас дээш насны охтууд эдэр бол илүү агаарын ягаар хичээлдэг ч юм уу. Сонирхлын төвшин бол өөр өөр байдаг гэсэн үг. Агаарын ягаар эрэгтэй эмэгтэй аль ч хүмүүс хичээлж болох уу, тий? Болно. Ер нь бол эрэгтэй одоо эрэгтэйчүүдийн талаар бас ярмаар байна л да. Эрэгтэйчүүд дэлхийд одоо ягаар хичээлдэх сты ерөөс 3-4% л эзэлдэг гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр маш бага үзүүлэлттэй байдаг. Яагаад тэгэхээр йогийг зөвхөн эмэгтэйчүүд л хийдэг гэж ойлголт өгдөг. А яг гэтэл яг йогийн үүсэл гарлын хувьд бол юу гэж авч үздэг үү гэхээр энэтхэгт эрэгтэйчүүд л анх хийдэг байсан. Тэгэхээр одоо орчин үед л өөрчлөгдсөж байгаа болохоос эрэгтэйчүүдэд йог бол хамгийн одоо тохиромжтой зүйл гэх юм аа. За илүү одоо яг тийм эрэгтэй хүний тэр нөгөө ачаал даах чадварч гэдэг юм уу те нөгөө хүч тамирч гэдэг юм уу иймэрхүү байдлаас харгалзан үзээд ер нь бол эрэгтэйчүүд хичээлдэхэд бас тохиромжтой зүйл байдаг. А гагцгүй хүмүүс бас тэрний утга учирыг нь сайн ойлгохгүй байгаа даа. За йогаар хичээлэхэд ер нь хориглох заалт байдгүй бас яг ямар ямар шаардлагыг тавьдаг вэ? Йогаар хичээлэхэд яг хуу 6 сарын дотор нээлттэй хаалганд ороогүй байх хэрэгтэй. За мэдээж яг одоо хаалганд орсон хүмүүс бол шархаа бүрэн эдгээсний дараа хийх гэдэг тийм заалт байгаа. А хэд даралт ихсдэг. За зүрх судасны бүр нэлээд тийм хүнд одоо тийм асуудалтай хүмүүс бол йогаар хийхийг бас одоо хориглодог. Иймэрхүү заалтууд байгаа. Тэрнээс биш нас хүйс ч юм уу те одоо бусад зүйлийн талаар бол нэг ахтар тийм хориглох заалт бол байхгүй. За яг йогаар хичээлсний одоо ач тус ашиг тус нь яг юу юунда багтдаг вэ? Ер нь яг ямар ямар ач тустай байдаг вэ? Тэгэхээр йогийн ашиг тус бол маш ихээ те түрүүн би ярьжсэн ер нь бол йог гэдэг маань ганцхан тасгал хөдөлгөөн биш юм аа. Зөвхөн турах гэж байгаа ч юм уу эсвэл одоо яа дэнд чинь хасах гэж байгаа одоо хүмүүс хэрэгэлдэг зүйлэрээс бишээ. А йог бол ердөө хамгийн гол нь хүний сэтгэл санаанд маш их сайхан нөлөөлдөг зүйл. А сүүлийн үед бол одоо эрдэмтэд бүр дуу нэгтэйгээр энэ стрессийг бууруулах арга ухаан бол ялцчгүй йогд байна гэж хүлэн зөвшөөрч байгаа. Тийм учраас одоо сүүлийн үед эмчнэр хүртэл ялангуяа нуруу одоо үе мөчний асуудалтай хүмүүст те. За энэ зүрх судасны хоол боловсруулах эд эрэхтэн за тэгээ сэтгэл санааны асуудалтай хүмүүст бол та йогаар хичээллээ гэж зөвлөдөг болсон. Тийм. Тэгэхээр ер нь бол йогаар хамгийн түрүүнд хорийг маш сайн гадагшлуулдаг. Те. Бидний детокс гэдэг ер нь бол хүн одоо химчих юм бол өдөрт 2.6 кг хорийг ингээ гаднаас бидэ авч идэм бай тэ. За тэгэхээр тэр хорийг бид нар хэдий химжээнд ингэж сайн гадагшлуулснараа бид нар ирүүл байх боломжтой. А йогаар бол бид нар хичээлснээр энэ хорийг маш сайн гадагшлуулах боломжтой байдаг юм байна. Тийм учраас йогаар хичээлснээр бид нар бие махбодын хувьд ирүүл за сэтгэл санааны хувьд амраам болон байх боломжтой гэсэн. Тэрм хилсэнчлэн бас жин хасах тал дээр маш их хүмүүс зорж очдог байх тийм дээрэс нь ажлын ачаалал ихтэй байнга нөгөө суугаа ажил хийдэг хүмүүс бас йогаар заавал хичээлэх хэрэгтэй юм шиг санагдчихээн. Жин хасах тал дээр ер нь одоо хүмүүсийн яриан дээр одоо бодит туршлага дээр бас йогаар хичээлээ 40 кг хаслаа гэсэн яриад бол маш их байдаг шүү дээ. Тэгэхээр йогаар хичээлж жин бууруулах маань бусад спорт юм уу бусад төрлийг бодох юм бол
жоохон тийм цаг хугацаа шаарддаг гэж хэлж болно. Энэ маань өөрөө эхлээд нөгөө тэр хүний дотор биеийн баланс тэнцвэрийг одоо бий болгож ийж дараа нь одоо тэр яг тэр турах процесс. Хүн таргалж гин гэдэг маань өөрөө тэнцвэр алдагдсны л хэлбэр шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эд эрэхтэнд байна уу? Эсвэл одоо өөр юу сэтгэл санаанд байна уу, тийм ээ? Энд чинь ямар нэгэн шалтгаантайгаар бид нар таргалж байгаа. Тэгэхээр хамгийн түрүүнд бид нар йогаар хичээснээрээ эрүүлж буюу тэр тэнцвэр алдагдаад байгаа зүйлийнхэн тэнцвэрийг бий болгоод дараа нь одоо яг юм аяндаа өөрөө эрүүлэр чинь хасах буюу эрүүлэр турах одоо боломжтой гэсэн үг байхгүй юу? Ингээд турсан хүн дараа нь хурдан хугацаанд одоо дахиж таргалдаггүй. Тэгэхээр давуу тал байгаастай хүмүүс бол одоо ийм бэлтгэл хэрэгэлдэг ч юм уу маш хурдан хугацаанд ингээд турахыг хүсдэг. А тэгэнгүүтээ дараа нь эргүүлээд ингээд айгүй хурдан хугацаанд нуу жингээ буцаад авчихээ. Тийм байдаг. Тэгэхээр ер нь бол яг эрүүлэр турж одоо жингээ хасна а дараа нь эргээгээд тэрийгэ удаан хугацаанд байрах буюу те таргалахгүй байх нөхцөл боломж болдог гэсэн үг. Идэх туршлаа хорч чаддгүй ч гэдэг юм уу тийм маш их иддэг. Угаасаа ингээд идээд байдаг юм аа гэж ярьдээ шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол тэр бол яалт ч сэтгэл зүйтэй л холбоотой. Сэтгэл зүйтэй. Батмаараа ингэж их иддэг хүмүүс ч гэдэг юм уу тийм ч яриад байдаг. Тэр бол маш буруу ойлголт гэж санагддаг. Тэгэхээр ер нь йогаар хичээлснээр өөрийн сэтгэл зүйг л удирдах сурна гэсэн үг шүү дээ тийм ээ. Яг өнөө йогаар хичээлснээр хамгийн тул түрүүнд өөрийгөө таньж мэддэг. Би хэм бэ? Би тий одоо яах гэж амьдарч байгаа юм бэ гэдгийг хүн мэдээд эхэлдэг. Дээрээс нь надад одоо ямар зүйл байгаад байна те болохгүй зүйл юу байна, сайн талууд юу байна те. Хүн өөрийгөө таниад мэдээд эхлэхээрээ өөрөө өөртөө ажиллаж, өөрөө өөртөө тэмцэж, тэмцэл үүсгэж эхэлдэг байхгүй. Тийм учраас йогийн хамгийн түрүүнд ашиг тусан тэр нөө сэтгэл санаанд нөлөөлдөг гэдэг нь ердөө та өөрийгөө таньцсанараа өөрөө өөртөө ажиллах боломжийг бүрдүүлж өгдөг. За танд маш их баярлалаа. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдрөөр бас йогийн талаар маш хэрэгтэй мэдээллүүдийг хүргэлээ. Тэгээ йогийн маш олон төрлөөд тэр дундаа бас нүүрний йог хүртэл тэгтээ олон төрлөөдийн онцлог давааллуудын талаар хүрсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээ бүх эмэгтэйчүүдтэй дахин эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргье. Баярлалаа үзэгчдээ. Өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөрийн удаагийн өглөөний зочны дугаарт маань Бадамнал Янхай йогийн төвийн багш за тоол оролцлоо танд маш их баярлалаа. Өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамт ирсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш өглөө иргэн уулзлаа. Баяртай.